Хай. Юу цаана? Ойрт бичлэгээ хийсэнгүй. Ее. Нэг жил боллоо юм бол тэч. Нэг жил бараг өглөө. Зөө. Тэгээд өнөөдөр би ямар бичлэг хийж байгаа вэ гэхлээр би ингээд өөрийнхөө эд зүйл болох боолттой маань танилцаарай. Энд чинь ингээд миний ингээд баахан боолт хэрэгтэй хэрэггүй юмнууд байгаа. Боолт эд нар байгаа. Ийм боолт. За нэг ийм муудтай байгаа. За хамгийн эхлээд за юу хэдүүлээ би энэ болтноос эхэлцгээе. Одоо энэ болт байгаа штэ. Энэ болт болохоор одоо ингээд би өнөө л ингээд 6 6 5 5 настад авч исэн байхаа. 6 7 настад. Тэгээд би ингээд номинд ороод зуны амралт эхэлсэн. Тэгээд хөдөө явах гэсэн. Номин ороод хүнсээ цуглуулаад тэгээд хөдөө явах гэсэн. Тэгсэн чинь тэр үед ингээд миний нүдэнд шууд ийм болт харагдсан байхгүй юу. Тэгээд энийг авъя гэж яагаад энийг авсан байгаа. Ингээд би тэгээд энийг авчаад зүүсэн чинь аймар сонин харагдаад байсан за юу. Ингээд харагдаад байсан. Гэхдээ одоо надад гоё харагдаж байгаа. Би угаасаа тэр үед аймар жижигхэн толгойтой байсан болохоор тэгэж харагдаж байгаа. Угаасаа энэ аймар том юм чинь. За энэ чинь ингээд тавьчих. За. Энэ болт шээ. Хэрэгтэй юмнуудаа уг нь би энэ хийдэг л дээ энэ болт иш. Энэ юу юм? Аа, эмэг. Аа тий. Би энэний юуг санаж байна. Ийм могоо. Өмнө үгүй өмнө одоо энэ жилийнх чинь могой байсан штэ. Тэрнийх жилийн тэрний дараагийн жил тэрний өмнөх жил нь могой жил байсан штэ. Тэгээд ингээд манай ингээд үеэлийн ээж нь өгсөн байхгүй юу? Ингээд бэлэг гээд ийм эмэг ийм могойны юутай бас ингээд доторх нь ингээ ийм одоо энэ чинь хийн болт гэсэн чинь юу эмэг болоо явчих та. Ийм ингэж өгсөн байхгүй. За ингээд миний хамгийн эд зүйлийн нэг жагсаалд орно. За. Тэгээд дараачийн болохоор би эндээс ирүүл эхэлмээр байна. Энэ болохоор юу гэдгийг та нар мэдж байгаа. Амар энэ үү? Энэ болохоор ийм цагаан сараар зүүдэг тийм юм. Цагаан сараар зүүдэг одоо гоёл үсний гоёл гэх юм уу? Одоо ингээд дээл өмсчүүд энэ миний ингээд зүүгээд ингээ амар энэ үү ингээд золгодог байхгүй юу? Тийм. Аа би буруу оруулчхаад ирсэн шүү дээ. Оо, өстөн нэрээ. Гэхдээ нэг нэмэр дүү гоё толгоон гоё байгаа. Тийм гоё. За тэгээд 2020 онд короны ингээд аймар хит болж исэн штэ. Тэгээд би ингээ аймар коромид аймар дуртай байсан байхгүй юу? Одоо ч гэхдээ дуртай л даа. Гэхдээ одоо болохоор dumpling дуртай болсон аа тэгш. Муу л даа гэхдээ dumpling. Одоо ингээд коромид аймар дуртай байсан. Одоо ингээд энийг болохоор манай юу хийв? А тийм. Манай аавын эгчийнх нь ингээд хамгийн том дундах нь өгсөн байхгүй юу? Урнаа гээд аймар цэрэглэг хөөрхөн байна. Ингээд би тэгээд их сургуультаа дандаа ингээд нэг ингээд зүүж явдаг байсан. Тэгээ манай ингээ хүүхдүүд аймар атаархдаг байсан. Slay, slay. За ийм нэг юм байна. За, тэгээд дараачих нь бол үзүүрлэгч байна. Уг нь бол үсний юу гэсэн ш. За, яах вэ, яах вэ? Нэ, хогийг аваагүй маа. Энийг алгасчих. За, тэгээд дараачих нь болохоор нэг юм болт бид нэг юм голих биш, зүгээр нэг юм болт ёо, яаж идэл миний энэ подволк ёстой томдоод байна. Ингэж юм уу? За. Ингээд ийм болт байна. Дараагийн юу руу оръё. За. Би сая ингээд болт авчлаа. Нэг ийм болт байна. Бас гоёлгүй сайн энэтэй адилхан ийм болт байна. Ийм яа, ийм болт байна. За, тэгээд нэг бас нэг юм гоёлтой нэг болт байна. Ийм энэ бүр хуучирсан биш тгүй. Хар байсан чи ийм цагаан цагаан юмнууд гараад ирсэн. Тэгээд нэг юм куб энэ мэдэхгүй дугуй юм уу хааш. Нэг ийм болт байна. Энэ болохоор бор өнгөтэй. Тэгээд дараачих нь болохоор нэг ийм болт. Энэ одоо хэд шүлдсэн бэ? Дөрөв шүлдсэн юм уу хааш. Хар та. Нэг ийм болт байна. Бас энгийн нэг юм болт байна. Гэхдээ шүлссэн болт байна. Дараагийн болт руу оръё. Энэ бол энэ тэгээд аймар сонин бэлэг гардаг байхгүй. Та нар намайг ягаан өнгөнд дуртай гэж бодож байна уу? Баахан ягаан өнгө хувцасласан дуртай. Би дургүй. Надад ягаан өнгө хувцас байх биш. Ганцаа. За, нэг юм маймер үлээ энэ чинь юу лээ? Нэг юм болт байна. Энэ аймар хөөрхөн байгаас би энд аймар дуртай байсан. Энийг кромитой юунд байсан тэгсэн чинь тэр нь алга болсон. Тий. Нэг юм болт байна. За, дараа энийг хар даа. Ийм олон болцоо яасан шүү дээ. Oh my god. Oh my god. Oh my god. Цаашаа зайл. Оо, за, уучлаарай. Уучлаарай, би муухай хараал хийчихлээ. За. Дараачих болохоор вау. Ийм хөөрхөн болт байна. За, ээж гараа. Ийм хөөрхөн болт байна. Би бас энэтэй зүг авсан байхаа. Тий. Энэ саяны ингээ харуулсан. Энэ харуулсан. Энэ аймар хөөрхөн байгаас саяныхтай адилхан. Ард талдаа ийм ингээд юутай. Энэ бас аймар хөөрхөн. Би энэ маш хайртай. Энэ яган өнгөтэй. За, дараагийнх нь болохоор ёо, салаач. Би нэг энэ зүгээр л нэг юм гоёлын гэнэ зүгээр л болт. Энэ бүр аймар тэнэг болцтой юу. Би энийг авсан харамсдаг. Энэ зэ одоо ингээд бус болтол чи аймар ийм аймар сунд штэ. Ийм аймар сунд штэ. Тэгсэн чинь ердөө л юм. Тэгээ боох гэнгүүт одоо ингээд чанга боох гэнгүүт хоёр л ороо. Тэгээ дахиад боох гэнгүүт аймар балиар тэгээд бүр үс бүр ягаа ичдэг. Тэгээд тэр гурав боолоо гэхэд үс бүр аймар заван болгоо ичдэг. Тэгээ би энэ бол маш дургүй. Тийм. Тэгээ дараагийн болт нь болохоор ийм болт байна. Энэ бүр аймар сундаг. Одоо ийм гүзээлзгэнэтэй. Нэг юм алмаз шиг. Тэгээд ийм болт байна. Тийм. Тэгээ дараачих нь болохоор саяныхтай адилхан болт. Энэтэй адилхан болт. Гэтэ энэ хоёр ингээ зогсож байгаа зү. Гэтэ энэтэй адилхан болт аймар тэнэг. За, тэгээ дараачих нь болохоор нэг ийм болт байна. Энэ аймар тэнэг болт ингээ уйдсан хэвээ. Би энэ дургүй. Ээ. Манай ах их. Гэтэ энэ юу болт гэсэн чинь ингээд түлхүүрний оосор болчлоо.. Нэг ийм алтан шаргал өнгөтэй. Бас адилхан саяныхтай адилхан нэг юм. Тий. За, тэгээ дараачийнх нь болохоор эд зүйл гэсэн чинь уруулын бодог угаасаа гарч ирнэ. Ингэдэг байхгүй, одоо ингээд уруул байгаа штэ. Энэ уруул ингэж байгаад ингээд жоохон цагаан байгаа болно штэ. Тэнгүүт жоохон будаад тэгээд холоос харангуут энэ ингээд энэ дотор талынх нь аймар гоё улаан болж харагдаад гялалзаад, тэгээд ан талынх нь одоо ингээ гадна талынх нь болохоор зүгээр ингээд будаагүй уруул болохоор аймар гоё харагдаж байгаа. Ингэж буддаггүй яа. Би лав ингэж буддаг. Яа. Би лав ингэж буддаг. За, тэгээд болохоор нэг юм болт гэнэ. Зүгээр ингээд яадаг, ингээд авчдаг юм байгаа, ингээд ард талдаа ингээ авчин. Мэ ингээ ард талдаа ингээд жижигхэн бос бочоод ингээ авчдаг байхгүй юу? Тэгээд авчдаг. За, тэгээд бас хавчаар байна. Энэ муухай болсон ийм хавчаар байна. Энийг багадаа л авч ирсэн баг. Тийм. Аагүй, Америкаас ирж байсан байх. Америкт нэг юм Америкт манай ээжийн ээж нь ээжийнх нь эгч дүү нь байдаг байхгүй. Манай ээжийн ээж манай эмээ гэсэн үг. Тэгээд энэ болохоор манай гуаш. Яа. Би ингээ яатдаг байхгүй, ингээд нүүрээ одоо ингээд будаг мудаг байвал арилгачаад тэгээ маск түрхээ. Маск тавиад тэгээд ингэж ингээд тэгээд энэ доллоор ингэдэг байхгүй юу? Гуаш. Энийг хагалчих юм бол ээж аав талгал. Тэгээд дараачийнх нь болохоор энэ аймар тэнэг болоо. Гэтэ би яаш ба би энэ дээд талынх нь авсан л та. Гэтэ аймар тэнэг бол хог хог үсэ хаяа. Oh my god. Үе, энэ яатсан бэ? Миний энэ болт чи яатсан бэ? Үе. Энэ яатсан? Аа, энэ ингээ хоёр бод юм уу хааш. Тэнэг. Нэг юм болт байна. Энэ гадна талынх нь болохоор саарл юм уу хааш. Тэгээд дараачих нь болохоор хос оо окей тий яаш яа ийм хос. Энэ болохоор ингээд яач одоо ингээд ингэдэг байхгүй юу? Одоо хоёр ингээд хоёр хуваачихаад тэгээ ингээд энэгээр ингээд авчаад тэгээд ингээд нэг талаар нь ингээд сүлжээд нэг талаар нь ингээд сүлжээд тэгээд тэр сүлжсэн юм голоор нь ингээд ийм гоё эрээхэн шиг нэг юм гоё гарч өгдөг байгаа. Энэ аймар гоё. Манай эмээ өгсөн. Манай нөгөө тэр үеэлийн тийм манай үеэл чи ач охин ачтай би ч гэсэн ач. Тэгээд манай эмээ өгсөн үеэлтэй хамт. Энэ бас нэг юм иймэрхүү. Тэгээд удаг бүгд дуусч байна угаасаа. Тэгээд ганц нэг юм кофе шиг юм болт. Юм болт гоё. За, тэгээд нэг юм бууговч Slay а түрүүжингээ slay гэх юм аа. Юу сурчв та? Сэлэн гой. За, тэгээд. Би энд маш хайртай. Энэ үг нь бол энэ бүрэнх юм байдаг штэ. Ингээ бүрэнх юм ингээд наадаг юм байдаг штэ. Тэр нь ингээд байхгүй болсон. Энэ үг нь бол утсан дээрээ ингэж жагаад ингээд гоё ингээд наадаг байхгүй юу? Тэгээд гэхдээ ингээ харуулад ингээд наадаг байхгүй юу? Тэгээ даанч алга болсон. Харамсалтай. Тэгээ дараачийнх нь болохоор ийм юм байна. Энийг авчдаг. Миний бас эд зүйлтэй орсон. Авчдаг. Одоо ингэж авчдаг гэсэн үг. Одоо ингэ бүрэн хэлж байгаад энүүгээр ингэ авчина. Авчдаг байхгүй юу? Тийм. Тэгээ ингэ бүгдээрээ дуусаа. Дуусаас. Дуусаас. Энэ хог байна. А энэ чинь нэг юм ийм нөгөө юу вэ? Нөгөө ирцэн болт байна. Энэ зүгээр хог. Яг ингээд дуусч байхгүй. Байхгүй. Тэгээд миний юмнууд ингээд дуусч байна. Хүүх яана. Ямар хэнтэй юм бэ мэн чи. Тэгээ би ингээд хийлээ. Хийгээд уулзацгаая. Одоо ингээд хийчлээ бүгдийг. За, баяртай, надтай хамт зүг байсан. Баярлалаа. Лайк болон subscribe ба дараад өгөөрэй. Баяртай.